Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэмгчүүдээ. Засгийн газрын 2021 оны 42 дугаар тогтоолоор эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаа сэргийх 10 их найдын цогц төлөвлөгөөнд нийт 56 арга хэмжээг тусгаан баталж хэрэгжүүлж эхлээд байна. Төлөвлөгөөнд иргэдийн эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг бүрдүүлэх, үйлдвэрлэл үйлчлэх эрхлэгчдийг дэмжих, ажлын байрыг дэмжих, иргэдийг орон сууцчлах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл малчтын орлого амжиргааг дэмжих болон уулуурхайн бус экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, иргэн аж ахуйн нэгжид олох зээлийг хүртээмжийг нэмэгдүүлэх ажлуудыг тусгасан болно. Төлөвлөгөөнд тусгах арга хэмжээнүүд нь коронавирус халдварын цар тахлынаас үлсэн зэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн 7-р зүйлийн 7-1-2, 7-1-5, 7-1-23, 7-1-25, 7-1-26 заасан засгийн газраа авч хэрэгжүүлэх арга хэмжээнд хүрээн төлөвлөгдсөн болно. Халдвар цар тахлын улмаас 2020 онд эдийн засгийн бод төсөлд асах 5.3% болж буурч, төсвийн халдварлын дотоодын бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ 12% болж нэмэгдсэн. Зах зээлийн тодорхойгүй байдлын улмаас банкудаас олох зээлийн хэмжээ буурч, банкуудын нийт 8 их найд төргийн их үсэр төв банкны үнц цаасанд байсан бөгөөд 2020 онд нийт 68.9 мянган ажлын байрыг алдагдж, цаашид эдийн засгаас сэргэх арга хэмжээ авахгүй нөхцөлд нэмж 130 мянган ажлын байр алдах эрсдэлтэй байлаа. Иймд засгийн газраас батлан хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөний хүрээнд эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг цар тахлын өмнөх төвшөнд буюу эдийн засгийн өсөлтийг 5.2%-аас баггүй төвшөнд хүргэн сэргэж, ажлын байрыг дэмжихийн зэрэгцээ инфляц, гадаад валютын албан ноцыг мөнгөний бодлогын зорилт төвшөнд барих зорилт тавин ажиллаж байна. Түүнчлэн ажлын байрыг дэмжих зээлийн хүрээнд 3500 аж ахуй нэгж, бичил бизнес эрхлэгч 20 мянган иргэнд зээл олгож 120 мянган ажлын байрыг дэмжихээр тооцож байна. Түүнчлэн эрүүл мэндийн хамгаалалт төлөвлөгөөний хүрээнд нийт хүн амын 60% буюу 2 сая гаруй иргэдийг 2-р сарын 23-ны өдрөөс эхлэн вакцинжуулалтанд хамруулах зорилт тавин хэрэгжүүлж эхлээд байна. Төлөвлөгөө хэрэгжүүлэх санхүүгийн их үсвэр төлөвлөгөөний нийгмийн эдийн засгт үзүүлэх нөлөөллийг хэрхэн үнэлж байгаа бол бөгөөд төлөвлөгөөний явц байдлын талаар та бүхэнд танилцуулъя. 1. Төлөвлөгөө хэрэгжүүлэх санхүүгийн их үсвэрийн талаар. Засгийн газраас батлан хэрэгжүүлж байгаа эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаас сэрэг 10 их найдын цогц төлөвлөгөөг боловсруулахдаа улсын төсөв, засгийн газрын үрд нэмэлт дарамт үүсэхгүй байх зарчим баримтласан. Төлөвлөгөөнд тусгагч ажлын байрыг дэмжих зээл, хөдөө аж ахуйг дэмжих зээлийг банкуудын өөрийн их үсвэрээр хэрэгжүүлж, засгийн газраас зээлдэгчид хүүгийн дэмжлэг олгож хэрэгжүүлэх бөгөөд репо санхүүжилттэй зээл болон ипотекийн зээлийг банк болон төв банкны репо санхүүжилтийн их үсвэрээр хэрэгжүүлнэ. Залуусын хөдөлмөрт бэлтгэх сургалтанд 2021 онд шаардлагадах хөрөнгө болон дээр дурдсан банкны их үсвэрээр олох зээлүүдэд засгийн газраас үзүүлэх хүүгийн дэмжлэгт 2021 онд зарцуулах хөрөнгийг нийт батлагдсан төсвийн зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн зохицуулалт хийж санхүүжүүлнэ. Цаашид эдгээр арга хэмжээнд шаардлагатай зардлыг холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн жил бүрийн төсөвт тусгаан хэрэгжүүлэх болно. Орон сууцны хорооллын дэд үтсийн бүтээн байгуулалт болон Монгол улсын төс эрчим хүчний аюулгүй байдлыг хангах, иргэдийн орон сууцчлах, экспортыг нэмэгдүүлж, импортыг орлуулах бүтээн байгуулалтын төслүүдийн тухайн төслүүдийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор батлагдсан гадаадын зээл тусламжийн их үсвэрээр санхүүжүүлэх болно. Санхүүгийн хувьд үр ашигтай, арилжааны шин чанартай томоохон төслүүдийг төсөв засгийн газрын үрд дарамтгүй хэлбэрээр хэрэгжүүлэх зохион байгуулалтыг хийхээр төлөвлөн ажиллаж байна. Тухайлбал Эрдэс Савандлага Хувьцаа компани хэрэгжүүлэх цогц бүтээн байгуулалтын төслүүдийг тус компани дотоодын үнэ цаасны зах зээлээс хөрөнгө татах замаар санхүүжүүлэхээр бэлтгэн ажиллаж хийгдэж үнэ цаасны захиалга эд явж байна. Эдийн засгийн идэвхжлийг бий болгох хүрээнд 2021-с 2022 онуудад нийт 6.5 их найд төргийн хүү багтай зээл олгогдох бөгөөд засгийн газраас 21-с 24 онуудад хүүгийн дэмжлэг жилд дунджаар 70-80 тэрбум төгрөг зарцуулж, энэ хүү багтай зээл авсан аж ахуй нэгж иргэд, малчит, тариаланчдад санхүүгийн ихээхэн дэмжлэг байх болно. 2. Төлөвлөгөөний нийгмийн эдийн засгт үзүүлэх үр дагаврын талаар. Засгийн газраас халдварт цар тахлын улмаас уналтад орсон эдийн засгийг идэвхжүүлэх, иргэдийн ажлын байр амжиргааг хамгаалах хүрээнд цогц төлөвлөгөө хэрэгжүүлэхээр 2021 оны 2-р сарын 10-ны өдөр олон нийтэд зарласан. Төлөвлөгөөний хүрээнд макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг 2019 оны төвшөнд хүргэж сэргэх зорилт тавьсан болно. Төлөвлөгөөнд иргэдийн эрүүл мэндийг хамгаалахын зэрэгцээ эдийн засгаа сэргэх арга хэмжээг тусгаан хэрэгжүүлэхээр зарласан
бизнес эрхлэгчдийн итгэл үнэлтэнд нааштайгаар эерэгээр нөлөөлсөн гэж үзэж байна. Улсын нэгдсэн түвшний нийт орлого 2021 оны 2-р сарын байдлаар 1,720.6 тэрбум дөрөвт хүрч 2019 оны мөн үеэс 82 тэрбум дөрвөөр илүү байна. Эхний үйлдвэрлэлийн урьдчилсан гүйцэтгэлээр аж ахуйн нэгжийн орлогын албан татвараар 459.3 тэрбум төсөвт төвлөрсөн өмнөх оны мөн үеэс 41% нэм үртийн албан татвараар 711.1 тэрбум төгрөг төвлөрсөн өмнөх оны мөн үеэс 30% ашигтмал түлийн нөөц ашигласны төлбөр 262.1 тэрбум төгрөг төвлөрсөн өмнөх оны мөн үеэс 18% тус тус давж гарлаа. Гадаад худалдааны тэнцвэл 2021 оны 2-р сард 412.3 сая ам долларын ашигтай гарсан 2019 оны мөн үетэй харьцуулахад 156.2 сая ам доллараар өндөр байна. Улсын инфляцийн жилийн өөрчлөлт 2021 оны 2-р сард 2.6% буюу 2019 оны түвшнөөс 4.31% доогуур байна. Энэ мөнгөний бодлогын зорилтыг алдагдуулахгүйгээр эдийн засгийн нийт эрэлтийг дэмжсэн төсөв санхүүгийн арга хэмжээ авах орон зай байгааг харуулж байна. Төгрөгийн ам доллартай харьцах ханш 2021 оны 2-р сарын 10-ны өдрийн төвшөнд хэвээр байгаа нь засгийн газраас батлан хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөний хүрээнд эдийн засгийн сөрөг хүлээлт гараагүй илрэл болж байна. Сангийн ам Монгол банкнаас төлөвлөгөө хэрэгжүүлснээр макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдэд гарах өөрчлөлтийг тогтмол тооцож үнэлэх арга хэмжээ авч байна. Төлөвлөгөө хэрэгжүүлснээр 2021 оноос бизнесийн идэвхжил сэргэж эдийн засгийн өсөлтийг 2019 оны төвшөнд буюу 5.2% хүргэнэ. Эдийн засгийн өсөлтийг 22-24 онд урт хугацааны өсөлтийн төвшөнд буюу 6% хүргэх гээр зорж байна. Иргэд аж ахуйн нэгжүүдэд бага хүүтэй зээл олгож байгаа нь бизнесийн зардлыг бууруулж нийлүүлэлтийн гаралтын инфляцийн дарамтыг бууруулахар байна. Инфляцийн төвшөнд дунд хугацаанд буюу 22-24 онд 6% байхаар төлөвлөж байна. Эдийн засгийн идэвхжил сэргэж уулуурхаа барилга боловсруулах үйлдвэрлэл зэрэг салбаруудын үйл ажиллагаа сэргэхээр байгаа нь автобензин, дизел түлш, барилгын материал үйлдвэрлэлийн орц, тонол өхөрөмж тэдгээрийн эд ангийн импортыг нэмэгдүүлж дунд хугацаанд гадаад худалдааны ашиг буурахаар харагдж байгаа. Энэ нь 22-23 онуудад төлбөрийн тэнцэл 400-900 сая ам долларын алдагдалтай гарч болзошгүй үр дагаврт хүргэхээр байгааг төсөв мөнгөний бодлогын хүрээнд хянаж ажиллах болно. 3. Төлөвлөгөөний хэрэгжилтийн талаар. Төлөвлөгөөнд тусгагдсан ажлын байрыг дэмжих зээл, төв банкны репо санхүүжилтийн зээл болон ипотекийн зээлээр нийт 830.8 тэрбум төгрөгийн зээл олгоод байна. Ажлын байрыг дэмжих зээл болон репо санхүүжилттэй зээлд хамрагдсан нийт 7,400,000 зээлдэгчийн 25,400,000 ажлын байрыг хамгаалж 2,679 зээлдэгч буюу 200 тэрбум төгрөгийн ипотекийн зээл авч орон сууцтай болсон байна. Төлөвлөгөө хэрэгжүүлэх бэлтгэл ажлын хүрээнд зээлүүдийн санхүүжилтийн асуудлыг санхүүгийн доктортой байдлын зөвлөлөөр 3 удаа хэлэлцүүлж оролцогч талуудын ажлын уялдааг ханган зээлийн батлан даралтын сангийн хөрөнгийг 50 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн. Монгол улсын ерөнхий сайд банкны салбарын төлөөлөлтөд 2 удаа ажлын уулзалт хийж уулзалтын мөрөөр тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. Ерөнхий сайдын банкуудын төлөөлөлтөд хийсэн анхны уулзалтын мөрөөр ажлын байрыг дэмжих зээлийн хүрээнд засгийн газраас зээлдэгчид тавих шаардлагыг цөөрүүлж иргэдийг уг зээлд хамруулах асуудлыг шуурхаа шийдвэрлэн хэрэгжүүлсэн бол 2 дахь уулзалтын мөрөөр банкудаас зээлдэгчид тавих шаардлага уян хатан болгож сулруулж байна. Засгийн газраас ажлын байрыг дэмжих зээлд хамрагдах аж ахуйн нэгжид нэмэгдсэн өртний албан татвараар суудхан төлөгчөөр бүртгүүлсэн байх ганц шаардлага тавьж байгаа бөгөөд энэ нь албан бус эдийн засгийг далд эдийн засгийг бууруулах зорилгоор хөнгөлөлттэй хүүтэй зээлд хамрагдах аж ахуйн нэгжүүдийг хуулиар хүлээсэн татвар төлөх үүргээ хэрэгжүүлэх шаардлагыг л тавьж байгаа хэлбэр юм аа. Өнгөрсөн 2020 оны эхнээс мөн оны 4-р сарын 5-ны өдрийн хооронд 1,167 татвар төлөгч нэмэгдсэн өртгийн албан татвар суудлын төлөвчөөр бүртгүүлж байсан бол 2021 оны 4-р сарын 5-ны өдрийн байдлаар 2,820 татвар төлөгч нэмэгдсэн өртгийн албан татвар төлөгчөөр бүртгүүлсэн байгаа нь өмнөх оноос 2.4 дахин өссөн тоо байна. Ажлын байрыг дэмжих зээлийг олгож байгаа банкудаас аж ахуй нэгж иргэдийн өсөлтийг харгалзан зээлийн шалгуур шаардлага сулруулах арга хэмжээг авч байна. Тухайлбал зарим банк зээлдэгчид бизнесийн үйл ажиллагаа тасралтгүй байх гэсэн шаардлага тавьж байсныг цар тахлын улмаас
бизнесийн үйл ажиллагаа 6 сар хүртэл түр зогссон байж болно гэж хөөрчилсөн. Бизнесийн орлого тасралтгүй байх шаардлагыг цар тахлын өмнөх үеийн бизнесийн орлогоор зээлийн судалгаа хийхээр өөрчилсөн. Барьцаа өрөнгөнд хөдлөх хэд хөрөнгийн барьцаалан авах зээлийн хэмжээг нэмэгдүүлж барьцаа өрөнгийн үнэлгээ тооцох хувийг өсгсөн зэрэг өөрчлөлтүүдийг оруулсан болно. Мөн төлөвлөгөөнд тусгацсан зээлийн үйл ажиллагаанд олон нийтийг төлөөлж хяналт тавих олон нийтийн хяналтын зөвлөлийг байгуулан ажилуулж эхэлсэн болно. Цогц төлөвлөгөөнд тусгацсан зээлийн үйл ажиллагааны талаар 7 хоног тутам олон нийтэд мэдээлэх ажлыг эхлүүлсэн бөгөөд оролцогч талуудын уялдааг сайжруулж үйл ажиллагааг идэвхжүүлэх зээлийн идэвхжилттэй холбоотой макро нөлөөллүүдийг тооцоолж санхүүгийн доктортой байдлын зөвлөлөөр хилцүүлэн ажиллаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Хилцүүлэлт дуслаа. Эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргэж дархлаагаар дэмжицгээе.